Дур булаам эмэгтэй бол өөртөө итгэлтэй эмэгтэйг хэлэх юм. Өөртөө итгэлтэй байдал нь өөрийгөө хэн бэ гэж тодорхойлохоос эхэлнэ. Та өөрийгөө хэн бэ гэж тодорхойлдог вэ? Та хэн бэ? Тэгвэл бид нарын буруу итгэл үнэмшил бид нарыг тодорхойлж өөртөө итгэлгүй байдлыг бүтээдэг. Тэгвэл дараах батламж үгсийг та өдөр бүр хэлснээр таны далд ухамсарт дах буруу итгэл үнэмшил таны хүссэн эмэгтэй дүр төрх рүү очиж танд өөртөө итгэх итгэлийг нэмэгдүүлнэ. Ингэснээр та өөрийнхөө хүсэж буй дур булаам эмэгтэй болж чадна. За ингээд дараах үгсийг давтан хэлээрэй. Мөн заавал давтж хэлэхгүйгээр өдөр бүр сонсож далд ухамсартаа суулгаж болно. Би эмэгтэй. Би сайхан эмэгтэй. Би дур булаам эмэгтэй. Би элбэг дэлбэг хангалуун. Сайхан бүхнийг би хүлээж авдаг. Сайхан бүхэн над руу татагддаг. Би ивээгдсэн. Би Тэнгэр бурхны хайр ивгээлийг үргэлж хүртэж байдаг. Би хайр дүүрэн. Би хайрлагдах эрхтэй. Би хайрлах эрхтэй. Би баялагын соронз. Би мөнгөний эзэн. Би амжилттай. Би бүрэн дүүрэн амьдардаг. Би хайр. Би гэрэл. Би өв тэгш сайхан биетэй. Би өөрийнхөө эд эс ширхэг бүрт хайртай. Би эрүүл. Би саруул. Би эд эс ширхэг эрхтэн бүртээ хайртай. Би оршихуйд талархаж байна. Би амьдралдаа талархаж байна. Би хүрээлэн буй орчиндоо талархаж байна. Би хайртай хүмүүстэй талархаж байна. Би бүгдэд талархаж байна. Би үн цэнтэй. Би чухал. Би үн цэнтэй. Би чухал. Би өндөр энергитэй. Би өвдөстэй. Би үзэсгэлэнтэй сайхан. Би энэ өдрийг бүрэн дүүрэн ухамсартай, амжилттай өнгөрөөнө. Би эмэгтэй. Би сайхан эмэгтэй. Би дур булаам эмэгтэй. Би элбэг дэлбэг хангалуун. Сайхан бүхнийг би хүлээж авдаг. Сайхан бүхэн над руу татагддаг. Би ивээгдсэн. Би Тэнгэр бурхны хайр ивгээлийг үргэлж хүртэж байдаг. Би хайр дүүрэн. Би хайрлагдах эрхтэй. Би хайрлах эрхтэй. Би баялагын соронз. Би мөнгөний эзэн. Би амжилттай. Би бүрэн дүүрэн амьдардаг. Би хайр. Би гэрэл. Би өв тэгш сайхан биетэй. Би өөрийнхөө эд эс ширхэг бүрт хайртай. Би эрүүл. Би саруул. Би эд эс ширхэг эрхтэн бүртээ хайртай. Би оршихуйд талархаж байна. Би амьдралдаа талархаж байна. Би хүрээлэн буй орчиндоо талархаж байна. Би хайртай хүмүүстэй талархаж байна. Би бүгдэд талархаж байна. Би үн цэнтэй. Би чухал. Би үн цэнтэй. Би чухал. Би өндөр энергитэй. Би өвдөстэй. Би үзэсгэлэнтэй сайхан. Би энэ өдрийг бүрэн дүүрэн ухамсартай, амжилттай өнгөрөөнө. Би эмэгтэй. Би сайхан эмэгтэй. Би дур булаам эмэгтэй. Би элбэг дэлбэг хангалуун. Сайхан бүхнийг би хүлээж авдаг. Сайхан бүхэн над руу татагддаг. Би ивээгдсэн. Би Тэнгэр бурхны хайр ивгээлийг үргэлж хүртэж байдаг. Би хайр дүүрэн. Би хайрлагдах эрхтэй. Би хайрлах эрхтэй. Би баялагын соронз. Би мөнгөний эзэн. Би амжилттай. Би бүрэн дүүрэн амьдардаг. Би хайр. Би гэрэл. Би өв тэгш сайхан биетэй. Би өөрийнхөө эд эс ширхэг бүрт хайртай. Би эрүүл. Би саруул. Би эд эс ширхэг эрхтэн бүртээ хайртай. Би оршихуйд талархаж байна. Би амьдралдаа талархаж байна. Би хүрээлэн буй орчиндоо талархаж байна. Би хайртай хүмүүстэй талархаж байна. Би бүгдэд талархаж байна. Би үн цэнтэй. Би чухал. Би үн цэнтэй. Би чухал. Би өндөр энергитэй. Би өвдөстэй. Би үзэсгэлэнтэй сайхан. Би энэ өдрийг бүрэн дүүрэн ухамсартай, амжилттай өнгөрөөнө.